Ер нь энэ нэг 8 тэрэм долларын үрийг ер нь цаашдаа яаж барагдуулах юм бэ гэдэг талаараа бас нэг засгийн газар чиглэл өгье. А нөгөө талаар ер нь энэ одоо энэ өртөө холбогдлоогоор ямар арга хэмжээ авах гэж байгааг сонсохгүй л ингээл ахаж зээл аваад төлөл яваад илтвэж төлөл яваад илтвэж. А ер нь зүгээр ингээд яг энийг яаж төлөх вэ гэдээ ингээд бодоод үзэхэд бол маш хүнд болчихсан юм лээ дээ. Тэр энэ дээр нэг энэ тогтол одоо ингээл энэ гарчихна л дээ. Тэг бид нэр энийг нэг ярихгүй юм. Тийм чиглэл засгийн газар зөвхөн юм. Одоо энэ Шриланкийн үүтэ ингээд харьцуулаад нэг хүнд ногдохоор бол бид нар давчихж байгаа юм билээ шүү дээ. Шриланкад авчаад байгаа юм билээ. А тэг ер нь 8 их найдыг яаж төлөх вэ? Тэрэм долларыг яаж төлөх вэ гэдэг бол маш хүнд юм билээ. Би эдний зүгээр хийсэн тийм прогноз байна гэсэн юм байхгүй юм билээ. Тэр энэ асуудлыг ер нь яах юм бэ гэдэг талаараа нэг засгийн газрыг оруулж ирсэн чиглэл өгөхгүй болвол зүгээр ингээл бид батлаад таяал ингээл мартал төр мартал төр мартал яваад байдаг. Нэг өдөр энэ маань толгой цусцсан болох байдал гэдэг дээр би тэгээд нэг орж ирэхээр ингээд нэг оолцож ярьчаал тэгэл мартаад иж болохгүй гэдэг агуулгаар. Тэр энэ тогтоол дээр тийм заалт оруулал ер нь ямар юм бэ? Нэг засгийн газар руу энийг оруулж ирсэн. Одоо энэ өр төлөх энэ саналаа оруулж ирээ. Яаж явах нь цаашдаг. Тэгвэл нэг бонд гаргаал төлөөл дахиад нэг бонд гаргаал төлөөл яваад тахаар утгагүй юм л дээ. Энийг одоо яах вэ? Энэ чинь цэвэр дүнгээр өсөөд яваад байгаа юм бэл. Ерөөс өсөөл байгаа юм бэл. Одоо бол 500 сая өссөн мэт энэ засгийн газрын үед. Тэгээ энэ чи айгүй л ахаад нэмэгдээд цэвэр дүнгээр зөвхөн зээл төлөд зээл ав төлж байгаасаа гадна цэвэр дүнгээр өсөөд байгаа байхгүй. Тэгээ энийг яах вэ гэж бодохгүй бол ер нь л манай эдийн засгийн боломжоос зээл төлөх чадвараас бол уже халтсан байна л гэж би хараад байгаа байхгүй. Одоо яах юм нэг. Энэ дэр ийм л байгаа юм л да. Энэ стратегийн баримтч учраас энийг бас нэлээд жоохон харсан. Тэгээ өөрөө ер нь яаж шийдэх вэ гэхээр хэд хэдэн асуудал байгаа. Нэгдүгээр тэр төсөө бид нар алдагдлаа гүйл батлах хэрэгтэй. Алдагдалтаа батлаад байх юм бол тэр хэмжээгээр үр засгийн газрын үр өснө л гэсэн. Тэгэхээр энэ жил бол бид нар 2.4 их найдын алдагдалтаа төсөө батлсан. Тэгэхээр энэ 2.4 их найдын алдагдал бол дандаа л үр өсөх нэг. А хоёрдугаар нь өрийн стратегийн баримтчг дээр энэ засгийн газрын баримтлж байгаа бодлого нь бол ийм юм бэл. Бүх өрийг дахин санхүүжүүлэхгүй. Одоо жишээлбэл бүх өрийг бол бондыг бонд гаргаа санхүүжүүлээд байнгээд өмнөх чуулган дээр зарим хүн яриад байж тээ. Тэгэхгүйгээр тодорхой хэмжээний мөнгөн дүнгийн засгийн газар өөрөө төлж явна. Жилд ойролцоогоор 150-200 сая, одоо 200 сая доллар гэж байгаа юм. 200 орчим сая доллараар төсөөс мөнгөний төлнө. А үлдснийг нь дахин санхүүжүүлэх цумаар явъя. Тэгэхгүй бол дахин санхүүжүүлэхгүй бүгднийн төсөөс хэнийх юм бол эдийн засгт нилээх юу авчрах бах. А бүгднийн дахин санхүүжүүлнэ гэвэл засгийн газар өөрөө карманаас гаргаж мөнгө төлөхгүй байгаа учраас тэр нь өөр бас буухгүй байх юм магадaltaа. Тэгэхээр цаашдаа бид нэр тэр төсвийн доктортой байдал заасан төсвийн алдагдлын хэмжээг л яс баримтлал явуучихад бол энэ болох юм болов уу гэж ойлгож байгаа. Тэрүнтэй нийц стратегийн баримтчих юм байна л гэж би харж байгаа. Тэгэхээр төсвийн алдагдлал анхаармаар юм байна да гэж бодож байгаа. Одоо ингээ 24 онлууд өгөхөд ирсэн учраас яг энэний гол одоо өрийг цэвэр зүнгээр нь өсгөхөд байгаа халамжийнхаа санхүүжилтийг бид шийдэж чадах уу? Эн чинь л өөрөө зээл болгоод яваад байгаа шүү дээ. Зээлээр л бид нар энийг ч өгөөд яваад байгаа шүү дээ. Даад давшгүй халамжинд ч явж байгаа шүү дээ. Тэгэхээр би харин засгийн газрыг сонсъё гэдэг нь энийг нэг орж шийдэхгүй бол ингээд дараагийн сонгуульд хэдэн судлах хүн төлөө ингээд нэмсээр яваад итэр 200 саяар жил төлөх 40 жил байгаа байхгүй энэ үрийч. 41 жил биш ээ 42 жил юм байна гэж шүү дээ. Асар их хугацаа болох нь шүү дээ. Тэгэхээр одоо 500 саяар төлөхөд л 20 жил байх нь шүү дээ. 500 сая долларыг төлөхөд. Тэг ингээ бодоод үзэхээр хэдүүлээ энэ дээр нэг анхааралтай хандаж энэ үр яг цэвэр дүнгээр нь өсгөхөд байгаа нэг халамжийн өмн дээрээ ойлголцож яг зорилт төлбөрөө болгож явахгүй бол эн чинь өөр төсвийн алдагдал энэ үр зээлийн чинь гол шалтгаан болчиход шүү дээ. Энийг ер нь нэг ярьсан дээр л гэж би бодоод тэгэхээр тогтоолд бол бас одоо энэ стратегийн баримтчгт бол энэ заавал туссан л байх ёстой л дөг. Яаж төлөх юм гэдэг асуудал. Ер нь засгийн газрын
сангийн ам энэ тавсрын гүшүүний хилээд байгаа энэ өрн дээр нилээдсэн анхаарал тавиараа. Хэдийгээр зээлч зэрэг сая фич хэвэр нь батал гаргасан байна. Энэ бол бас том үзүүлэлттэй. Гэтэ энэ өр дээр нилээсэн анхаарал тавьж яваараа ирнэ. Энэ жил эдийн засгийн өсөлт хасахтаа гарна. Үнийн өсөлт өндөртөө. Тэгэхээр өр дээр нилээсэн анхаарч явахгүй бол энэ дараа нь усын энжин том толгойн өвчин болж хуурах ийм эрсдэлтэй шүү. Тэгэхээр нэг өдөр ярьж хагаад бас энэ даусрын гүшүүний элдгээр та нар хараа төсвийн доктортой байдлын тухай хуулийн тэр заалт, үрийн стратеги эднэрээ харьцуулаад ер нь үрийн чиглэлээр нэг иймэрхүү юм хийвэл бид нар төсвөөч нэг иймэрхүү байдлаар харж гэн өрөөч гэсэн нэг ингэж харж гэн гэсэн зүйлийг бэлдж танилцуулаараа заа.